Эргээд дурсахад сэтгэл догдолдог. Инээгээд ярихад нүдэнд харагддаг. Дуу шиг хөөлөгдөж, шүлэг шиг уянгалдаг. Дурсамж дүүрэн ангийн андууд минь. Хонх чингэнэх дуугаар 20 хэдүүлээ бужигнаад хонгор багахан насандаа хосгүй үерхлээр ижилдсэн нэг ангийн хүүхэд шиг нэг ангийнхан та бүхэндээ төгсөлтийн 30 жилийн ойн баярын мэнд дэвшүүлье. Дорнод аймгийн Баянтүмэн сумын 8 жилийн дунд сургуулийн 1995 оны төгсөлтийн 30 жилийн ойн баяр. Сургуулийнхаа.